За 2 3 зүйл тодруулах юм байна. Бид одоо заавал 30 иргэн дэмжүүл ажлын хэсэг байгуулна, 70 иргэн дэмжүүл төр хороо байгуулна гэдэр гэл ингэх одоо тоомоо хязгаар тавих хэрэг байгаа мүү? Ямар үстэр ингэж байгаа юм? Ер нь Монголын төрчин 30 мянга утгийн хил нэг ч одоо иргэн санал гаргуул амжилт олохгүй байна. Энэ хөгжлийн асуудал болохгүй байнгүй л уг нь бид уг судлаад тэр чинь шийдэх нь төлөөл ажиллах ёстой шүү дээ. Заавал одоо 30 хүн саналаа өгвөл ажлын хэсэг байгуулна. 70 хүн дэмжвэл төр хороо байгуулах асуудал судлана гээд. Тэгээ эргэжчээ сүйдээ эн чинь ингээд бас ухралт болчих юм биш үү зүгтээ. Энэ төр чинь заавал 30 хүн дугуурвал 70 хүн дугуурвал биш, 70 мянган хүн дугуурвал биш, 30 мянган хүн дугуурвал биш. Нэг хүн дугуурсан ч 5 хүн дугуурсан ч ард түмний төлөө дугуурж яа, энэ асуудлыг судалж үздэг шийдэхин төлөө ажилддаг байх үүрэгтэй шүү дээ бидний үүрэг. Тэгээ одоо ингэж 30 мянга 70 мянга гэд ингээд тоогоор тавьж одоо хязгаарлах нь хэр одоо оновчтой юм бэ? Хоёр дахь асуудал хуулиар эн чинь үндсэн хуулиар иргэд төрийн эрхийг одоо төлөөллөөр дамжуулан байрна, засаг хэрэг ард түмний гарт байна гэсэн үндсэн хуульт. Тэгэхээр чи нөгөө сонгогдсон гишүүдтэйгээ гишүүд нь тэгээд тоорхтой харин одоо эргэж ажилддаг холбоо эргэх холбоотой ажилддаг сандыг нь сонсдог хилцж байгаа хуулиа танилцуулдаг сандыг нь авдаг тэгээд эргэдэхийн гаргасан сандыг хууль тогтоомжид нь тусгаж төрийн бодлого болохын тулд ажилддаг энэ эргэлт холбооч байхгүй болчих юм шүү. Гурав дахь асуудал нь хуулиар иргэдийн одоо өргөдөл санал гомдлолд төр одоо хугацаатай хариу өгөх хуультай 30 хоногийн дотор эдрэгэд. Тэгээ энэ одоо хариу мариуч нь одоо энэ хуулиараа зохицуулагдах юм уу? Үгүй юу? Би одоо төрдөө цахимарч гисэн одоо санал гомдол гаргасан. Миний санал 30 мянга төрэгүүгээд 70 мянга төрэгүүгээд төр асуудал шийдэхгүй, хариу өгөхгүй байна эдрэгэд ингээд асарх юм сөрөг юм руу орох юм биш үү гэж жоохон болгоомжлах. Интернет хэрэглээ асар өндөр байна л гээд байна. Ухаалаг гар утасны хэрэглээ асар өндөр л гээд байна. Энэ одоо орлого багтаа өрхийн иргэд чинь тэр ухаалаг утас нь байна уу юу? Тэрийг ашиглаж байна уу юу? Бид чи одоо хүн амын чинь дийлэнх нь тархаа нутагт одоо алсагдсан байдалд ажиллаж амьдэрдэг хөдөөгийн иргэд байна, малчит байна. Тэд мэн одоо интернетийн хэдэн хувь нь одоо малчит, хэдэн хувь нь интернет ашиглаж байгаа, хэдэн хувь нь гар утас, ухаалаг гар утас ашиглаж байгаа юм. Яг одоо нийгмийн сүлжээнд чинь өтөвтэй оролцдог, санал манлаа өгчих тэр одоо боломж нь хэр одоо байд юм бол гээд. Төвсүүрэн газрын нэг хэдэн өтөвтэй нийгмийн сүлжээнд өтөвтэй байдаг улсууд нь ингээд саналаа өгөөд байдаг. Орлого багтаа хэсэг нь хөдөөгийн малчит эдрэгэд төрдөө одоо сахимаар авдаг болчихсон гээд нэг л хэлбэр нь байх л да. Тэгээ ингээд юм хязгаартай хязгаарлагдмал хүрээнд одоо бас энэ хуульч өөрчлөх одоо болчих юм биш үү? Гэхдээ ийм нэг 4-5 асуудал би бол яг эргэлзэж байна. Дахин хэлэхэд бол Монголын төр заавал 30 мянга 70 мянган хүн саналаа өгч ийж асуудалд одоо анхаарна гэхгүй нэг ч хүн хэлсэн, 5 ч хүн хэлсэн, 10 ч хүн хэлсэн л одоо Монгол төрийн бодлогот тусгал олж ирэх хэрэгтэй шүү дээ. Энэ талаас нь одоо бодж үзсэн юм уу гэдэг. Тэгвэл за чин зөрг гүшүүнэ энэ маань бол үндсэн хуулийн 3-1-т бол ингэж байгаа. Засгийн бүхэрх ард түмний мэдлэл байна. Энэхүү эрх мэдлээ өөрөө шууд оролцож болон төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулж эдлэнэ гэж заасан юм. Тэгэхээр шууд оролцох эрх нь нээлттэй байгаа нэгт. Хоёрт нэг хүн ирсэн ч гэсэн асуудал чухал бол нэг санал гомд ирсэн ч гэсэн одоо хилцэл явж байгаа шүү. Энэ систем бол хэвээрээ. Чин зэрэг гүшүүнэ. Тэгэхээр бол одоо та санал гаргаад бид нар ажлын хэсэг байгуулаад явж байгаа. Тэр асуудал бүгд хэвээрээ. А гэхдээ гарцаагүй ард иргэдийн анхаарлын төвд байгаа асуудлыг хууль санаачлах эрх зөвхөн 78 субъект байгаа учраас иргэд ард түмнийхээ энэ барьерыг хаахын тулд нээхин тулд нээлттэй байхын тулд тэдний санал бодлыг сонсдог ийм
системийг, захим системийг бол дэлхийн чиг хандлага юм байна. Дэлхийн нийтийн чиг хандлага руу явуулж байна. Уламжлалт ийм систем байгаа боловч иргэн болгонд ирэх нь байгаа одоо. Гэтэл иргэн болгоныг нэрхээ хэлж чадахгүй байгаа учраас үр шигийг дээшлүүлэх зорилгоор хийж байгаа. 3 сая хүнтэй харьцах боломжгүй. Нэг их хурлын гишүүн 44,800 иргэн оногдож байгаа. 44,800-тэйгээ нэг үрчлэн уулзаад ах болцоогүйгээс болоод улсын хурл, парламент иргэн хоёрын хоорондын холбоо алга байна. Энэ парламент ард түмнийхээ үгийг сонсохгүй байна гэх мэт дандаа үеийн үед л дандаа их хурлын талаар юм асуудал гарч ирж ирсэн. Ийм учраас зөвхөн мэрэгжил сонирхлын бүлгүүдийн дуу хоолойг сонсоод энгийн иргэдийн дуу хоолой хаалттай өгнө гэсэн энэ нэмийг зохион байгуулалтанд орж захимаар энэ захим нэгдэл хийж заавал жагсаж цуглаж биш захимаар ард иргэд санал бодлоо өгдөг хуулийн төсөл боловсруулахад хуулийн төслийг эцлэн батлах шатнд ард түмнийхээ дуу хоолойг сонсдог байх энэ захим системийг бий болох шаардлага бий болсон байна гэж үзэж энэ ойлгарсан байна. Тэгээд Гамболт гүшүүний төрөний асуулт нь тэр 32 дугаар зүйл дээр 39-ийн штрих нэгдээ заасан байгаа юм биш үү? Энэ саналуд биш дээ, ажлын хэсгийн бүх саналуд зөвхөн хууль тогтоомж боловсруулах, за хууль тогтоомжийнхоо биелэлтийг хянан шалгах. Энэ хоёр асуудлаар хязгаарлагдана гэдэг. Тэгэхээр хувь хүний асуудал орохгүй байна. Хууль тогтоомжийн биелэлтийг хянан шалгах болон хууль тогтоомж боловсруулах талбарно. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За манай учир гүшүүн. Би хууль санаачлагч хэрнэ. Тэгээ хууль санаачлагч манай инновац хэм бодлогын байнгын орон дээр учрал гүшүүн маань бас чөлөөтэй байна. Хууль санаачлагч нь